Нийслэлийн статистикийн газраас 7 хоног бүр 6 дөрөвт байрладаг 17 хүнсний зах худалдааны төвд хүнсний бүтээгдэхүүний үнийн судалгаа хийдгээ. Хамгийн сүүлд хийсэн судалгаа буюу өнгөрсөн 7 хоногийн судалгаагаар ихэнх бүтээгдэхүүний үн тогтвортой байсан байна. Харин өнөөдрийн байдлаар зах худалдааны төвүүдээр хүнсний ногооны үн нэмэгдэж 2500 төгрөг болсон байна. Төмсний үн 2 дахин нэмэгдэж 2000 төгрөг, сонгон 2000 төгрөг, манжин 3400 төгрөг байснаас 8000 төгрөг болтлоо нэмэгджээ. Энэ талар худалдаачсаас тодруулахад сүүлийн 3 хоногт хүнсний ногооны үн огцом нэмэгдсэн, мөн нөөц бага байгаа учраас хүнсний ногооны үн нэмэгдсэн гэдгийг хэлж байлаа. Бид нэг дураараа нэмэгдсэн. Хана ерөөс нөөц нь болж. Одоо энэ 20 хоног урах зурахад одоо 20 хоног төс төмс гарах. Төмс бол одоо сая 7 хоног дотор өсөж шүү дээ. 1000 төгрөг байж байгаа л шууд одоо 1850 руу орчлоо шүү дээ. Одоо нэмэн л гээд ээ. Одоо хідээр нэмэх юм бүр бүрх нэмэлт бид нар одоо авха бодлоо дарахаа болох л тийм л өөр арга өөртөө шудалтад явдгийг л хэлэхгүй болчихсон. Нөөц тусч байгаа юм. Нөөц тусч байгаа. Нөгөө импортоор нөгөө төмс оруулахгүй шүү дээ. Болдсон шүү дээ. Тэгэхээр нөгөө нөөцөнд дуусаад байгаа гаднаас төмс орж ирэхгүй. Тэгэхээр одоо шинэ уруус гартал ингэж хэлсэн шүү дээ. Тэгээд шинэ уруус гарахаар гэж яасан баг шүү. Зарим хямдхан байсан. Нодны үдийт чинь. Тэгэхдээ энэ үдийт ямар ч ногоо баг. Байгаа нь байцаа өөр хөдөмжийнх нэг нь гараад одоо нэг 1600-700 л орчих. Яг энэ жил угаасаа ногоо аягүй тагаа шүү. Манжин бүр одоо ирсэн. Төмс олон сүүлийн 3 хоногт аягүй хурдан өсчихлээ шүү. За бид бас худалдааны төвийн хүнсний ногоо худалдаалах хэсэгт ирсэн байна. За хүнсний ногооны үн нэмэгдэж байгаа талаар худалдаачдаас лавлж асуухад ерөнхийдөө төмс, манжингийн үн бол нэмэгцээ, харин байцааны үн бол буурсан гэдэг мэдээллийг бидэнд өгч байна. Жил бүрийн энэ үед хүнсний ногооны нөөц бага байгаагаас шалтгаалan ногооны үн нэмэгддэг байна. Өмнөх жилүүдэд нөөц багтай энэ үед импортоор хүнсний ногоо оруулж ирдэг байсан учраас үнийн хувьд энэ жилийнхийг бодоход бага нэмэгддэг байсан байна. Харин энэ жилийн тухайд коронавирусын халдвараас болоод хөл хорой тогтоож гаднаас хүнсний ногоо импортоор орж ирэх боломжгүй байгаа учраас хүнсний ногооны нөөцгөө болж өмнөх жилүүдээс илүү үнэн нэмэгдсэн гэдгийг худалдаачид хэлж байлаа.